За, бид хоёр өнөөдөр дэлгүүр хийсэн. Аймар shopping хийсэн гэж. Энд ирснээсээ хойш хамгийн том shopping. Хамгийн жижиг нь Carhartt байл. За. Бид хоёр нэг нэг юм авсан. Ануулын нэг авсан. Оо. Энэ цамц зүгээр маш энгийн цамц. За, ингээд Carhartt. Carhartt бас. Минийх ванильтай сет. Минийх цэцэгтэй. Тэд ямар ялгаатай юм? За, одоо харж Тийм. Тус тусад нь авбал аймар Аймар үнэтэй. болохоор 59 60 болох. Тэгээд 30% хямдрал. Аа. Тэгээ хямдраад харъя. Аа, болно шүү дээ. За, дараагийнх нь бас л евро шиг байна. Ингэчингийн. Яа. Миний нүд Яа. Нэг юм гож цэмээ. Нүднийхийг л аймар арилгатай. Надад нэг sample өгсөн. Oh shit. Ийм. Samples are so Шампунь ангижруулагч тэр нэг хэдэн ийм юм. And we have нөгөө нэг шака. Тийм үү энэ? Байт юм байлээ. Cosrx. Ашгүй дээ. Гэтэ үнэтэй. За, Купес нөгөө нэг Купес юм авсан. бид хоёр адилхан гэхдээ өөр брендийн тоснууд авсан. Харин ингэж нэг нэг. Yeah. Kiko-гийн. Concealer. No. No. Нүр. Guess what? Тураалын будаг. Yeah. Oh, yeah. Лаач ямар гоё солгоотой. Yeah. Аймар хөөрхөн Хөөрхөн палмас. Энэ хүмүүсд тасдаг юм. Энэ сормуус дэрвэлэгчний запас. Аа. Гурван хүн авсан. Аа, Энэ их гоё. Хувцас нь одоо. Йоо. Йоо, наад өнгөнүүд нь ямар гоё юм бэ? За өмсөө өмсөө өмсөө. Хэдэлээ. Хэдээр бас хаанаас авчваа? Энэ Bershka. Аа. Тэгж. Yeah, look Йоо шээ. so good. Аа, үнэртэй бас авсан. Yes, look is. Thank you, next coach. Йоо, за. Хэдээр авлаа? Йоо. So expensive. Тэгээд. Оо астгүй. Аа, одоо. Аа, Hello guys. Насаас том уу. Оо, эхэлсэн мүү? Аха. За, эхлэх үү? Нэг ийм оролт авсан байна. Ануулын нэг баярааг санагдуулж байна гэсэн. Үгүй яг л Яг л баяраа. баяраа. Өмсөд ямар яг баяраа байхын тулд Би ядаж амьдралынхаа баяраа байхын тулд би авсан гэж. За, ингэж бид хоёр ийм 10 үлгүүр авсан. Энийг 5 5-аар нь хуваана. Авсан байна. Нэг евроны маск. Yeah. Тэгээд мейкап хийх ийм сав авсан байна. Тэгээд амс бандаж хийх сав авсан байна гэж. Амс бандаж хийн. Би нэг ийм хөөрхөн аяга авсан. Энэ бүр crazy аслээ. Юу. Ганган. Харин үнэн гангаа юм. Тэгээ удаан. Тэгээ нэг утас зүүнний хайрцаг авсан. Би жижигхэн мицеллар ус авсан байна. Ийш тийш явахад хэрэгтэй ш. Тэгээ ийм юм авсан байна. Бэлцээ. Аа, бүгд зэрэг зэрэг гаргаад байгаа юм. Аха. Сүхний сойз авсан байна. Тэгсэн чинь нэг ийм юм өгсөн гэж. Тэгээ арван дөрөв юм бол 5 евро хямдралтай. А, өнөөдөр миний зорилго хумсны хутгатай болохыг энэ дээр 3 сар мөрөөдсөн байсан юм ааш. Аа, наа чи Энэ нэг чинь. Одоо энэ дотроос тий чих хугатгаа гаргаж өнөөдөр шөнөжин чихээ ухчих. Ямар айхтар ухах нэ. Энэ гэхдээ үнэн классик юм аа. Одоо энийг чинь ингээд задлаа. За, одоо задал задал. Өө, нэрээ задлаа задлаа явъя л та. Тэхүү? Би сая юу харчваа? Надад задлах юм байгаагүй юм уу? Аа, энийг задлах. Надад ч нэг задлах юм бас байхгүй л юм. Надад ч алга дөө за за энийг Энэ чи ухдаг юм а задалж юм Чи наадахаар юу өгч байгаа? задлах. Юм ая. Юу? Өмдөө ая. Энэ юм юм байна. Үгүй ураад тахад бүр болдгоо юм шүү лээ. Хөрхөн ингэж байгаа. Доош нь дарчдаг. Энүүгээр нь юу идэх юм бэ? Энүүгээр наадах чинь бас чихээ ухаан заяа. Тэр дотор нь аймар гарч ирэнгүүтээ тэгээ энийг ингээд доён гингүүт бүгд унцдаг. Тийм үү? Аа. Би ийм юмар ухаж үзээгүй. Наа чи өстэй аймар ухаа. Тийм үү? Аа. За, энийг бас онгойлгож болох юм байна. Тэр чи юм. Ирзэн. Би дандаа амьдралынгийн ирзэнээс Гоё штэ. Энэ ирзэн их штэ. Чамд хайч байхгүй юм уу? Хайч авчихс би нэрээ. Тийм үү. Оо, одоо алга байна ш. Хайцсан. Чи хайч өмнө байгаа. Хэзээ хайж авсан. Би Аз дэлгүүрээс авч. Ямар хайч? Аа, хумсны хайч. Аа, за. Аймар том хайч авсан. Үгүй ээ. Гэхдээ бид хоёр том хайч авч ирсэн тий. Өө, энэ чинь ийм юм биш. Оо. Сав биш юм. Ийм хайч авсан би. За, наадахаар гаргаад ир. Ийм хумсны хайч байхгүй тий. Оо, энэ. Хайчаа гаргах гэж бас хайч хэрэгтэй. Йой. Хумсны. Би нөө хумсны хайчаар л авч чадна. Йоо. Би аймар тэнэг. Яасан бэ? Надад томоор юм уу? Ахаа. Аа. Чих ухдаг. Аа, ер нь юмнууд юм байна. Аа. Бүх юм. Тэгсэн чи энэтэй сайн дуурайц. За яах вэ? Аа. Уун аймар гоё. Гурван аягүй гоё гоё гац. За хоёр цайз авсан. Сайз авсан. Тэгээ урд талаар нь ингээд Юу наач баг зүү юм. Аа. Тэвэн юм шүү ба. Ингээ зүүгээр хатгаад хатгаад Сэтэлдэг өө. тэнгүүтээ ар талаас нь энүүгээр энүүгээр Араас нь ажиллаж. Гэрийнхэндээ нойлын цаас авлаа гэж. Одоо авъя да. За хоёр л авахгүй бол. За нэг энэ шиг. Мок авсан байна. Бид хоёр энийг энэ аймар үнэтэй байдаг юм аа. Тэгээ бид хоёр Том нь том нь 5 авсан. гэдэг бол маш ийм үнэтэй. За яах вэ тийм. Яг л бок. Гоё л үнэтэй. Аюу найз нь амьдралдаа одоохондоо бок мок авч үзээгүй байна. Оо ийм юм бас авсан юм уу? Аа. Тийм 1 евро гэсэн. Энэ 1 евро тэгэхээр бүр дотроо 6. Салфетка. Тийм аймар хөөрхөн зурагтай. Тийм аймар хөөрхөн байна. Энийг авсан. Бас ийм хөрхийг мөнгө харамлах хурыг авсан ш. Уг нь 3 евро гэх л тоо. Тэгэхээр би 3. Одоо энийг бүгдийг нэг нэг 50 гэж. Аль 2 2 ч юм уу. Эс тэр бас би ийм том юм бас. Yo crazy shit. Яг тоосон. Миний Би ийм хөөрхөн хүсний хавчаар авсан. хүсний хавчаар авсан. Хар болохоор гоё л. Тэгээд ийм энэ чи юу лээ? Обруш. Аймар гоё хэлбэртэй цаг юм уу? Ханд юм аа. Тэгээд хөмсөг гусагч. За би энийг зүүж үзвэл. Яргагүй л эмэгтэй хүн юм аа тий. Харин тийм. Бодоод байхад гэж. Юм юм авахаар яг л эмэгтэй хүн юм даа. Ийм хөөрхөн. Тэгсэн аймар саатай юм авнаа. Наатах чи одоо наатахаар зураад Зурж үзье. Нэрээ зурж үзье да. Үгүй харин Тэгин шар. аймар гоё харагдчих. Ийм Аймар хөөрхөн юм байна тий. Аргагүй л 5 евро л юм байна. Тэгээд байгаа юм шиг. Энэ ардаа. За Тэгээ ийм гоё өмд өмссөн. Йоо, лаач юм дайнс. Сандал харуул. Дэнс мэнс гэж. За, Оо надад бүр хоёр өмд байгаа штэ. Тийм штэ. Тийм штэ. За та хоёр юм үзүүлж гэж. За. За би нэг ганц юм авсан юм байна. За юм хайш юм. Тийм малгай. Энэ аймар гоё бас тий. Бүр Аймар хөөрхөн ороолтой гоё зү. Аймар гоё оролт юм. За би нэг ийм тавчик Та одоо ер нь авсан. ороолтны цуглуулгатай болох юм. Oh shit бараг аяхтай хос. Наа ч ихтэй гоё өнгөтэй юм тий. Юу гэж бодсон юм. Хардаа найзууд. Гэтэ хос нь хөөрхөн л байгаа зү аймар хөөрхөн өөр өнгөтэй ч гэсэн хос. Ёстой. Бид хоёр бас яг хос усны тав авах гэсэн. Харин тэгээд Тэгэл за бали юм чам даа. арай үнэтэй байсан хямдхан байсан бол авах. Хямдхан байсан бол авахгүй юу? Тийм. 6 евро гэж байсан. Энэ бэлгээгийн энэ манай гэрт өмсөх тавч гэнэ. Дандаа манай гэрт өмснө. Яа, crazy. Йо, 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 йо. Наад Аймар бүр аймар гоё харагдчих штэ. Яг тийм аймар гоё хэлбэртэй юм байна. Доод талын шууд хайчлаа хайчвал бүр аягүй. Харин тийм доод талын хайчлах. Харин тийм. Тэгээд өөр юу явлаа? Өө нөгөө өмд өмсөн. Нөгөө өмд тийм. За бэлгээ дахиад ийм өмд авсан. Хэд гэж тааж юм? Хэд лээ? <laughs> 5 евро. 5 билүү? 3 билүү? 3 штэ 3. 3 евро. 3 3 евронд авсан юм уу? Аа. Тэгээ 9 болсон ш нэрээ. 3 еврод ийм За чи анган ийм суудалтай. Тэгснэ энэ дээр нэ бүр төмөр юм юмтай. Тэ ингээд доошоо бүр уг нь тарпиц биш ээ. Skinny jeans энэ тэ. Ааха, ер нь жоох skinny л юм лээ. Тэ уг нь Наа чи уг нь аймар гоё л юм байсан тийм. ийм аймар гоё өнгөтэй. Бид гурав дахиад дэлгүүр хэссэн. Тэгээ энэ удаа бас юм авчихсан. За бэлгийн энэ цамцыг авсан байна. Таагаарай. Хийж таах. Хийж таахгүй л та. Гэтэ 9 гараа. Гэртээ юм лаа авсан. Энэ бүр аймар гоё мөртэй заяа. Энэ гэр орны хамаг хар муухай нэрийг зайлуулах юм биш. За саар нь энийх үлээ. Миний Хөөрхөн аяга гарсан. Аа ингээд Энэ ногоон инхчингийнх. Яга минийх. Ийм хөөрхөн жижигхэн. А энэ бас аймар гоё яг. Яг юм цэвэрхэн гэрийн юмнар. Гэр маань гоё юм шиг болчихлоо. За юм авсан. Яа яа. Инх чинь Аа. Инх чинь дандаа юм ногоон юмнууд авсан. Би бас өмнө нэг ягаан юм юуны аяга. За ийшээ юмнуудаа хаячих уу? За тэгье. Яг адилхан гурван өнгөтэй тавагнууд. Аймар хөөрхөн байгаа. Өөр. Аутер аутер аутер. Хаач аа эмгэлэг байгаа тийш. Монгол цэнхэр. Бид гурав ийм вайны шил аваад энэ бүр аймар гоё. Би Наукинд очиад бүр аймар атаархаад вайны шилэнд нь аймар атаархаад. Тэгээ тэд нар хулгайлсан л гэсэн л. Харин тийм, тэгэхээр бид нар хулгайлахгүй гээд авсан. Тэгээ бид хоёр энийг ер нь бол задлахгүй. Тийм. Тийм. Дараа сар мараас яг хоёр хийж байгаа шүү дээ. Энийг бүр ингээд хав дараа. Тийм. За энэ бол хинээс юм. Тэгээд брауни авсан байна. Энэ аймар гоё амттай юм байна. Аа бэлэн. Чи юугаа нааш Тэр Тэгээд Нөө. Мам мам ингэсэн хөөсөн диш дараа. Эднэрээр манай гэр хөгцөрсөн хөгцсөн арч. Аа, дээш хараад ингэ хэвтчихсэн чинь ингээд хар юм байдаг байхгүй. Тэгэл би гайхал. Энэ юу вэ манайхаа гэсэн чинь ингэ чи мөөгөнцөр юм шүү гэд. Тэгэхээр би яг мөн гэл тэгсэн чинь хөгцсөн. Тэгэл нөгөө чемодан харсан чинь чемоданы ар тал бүр ингэ аймар хөгцөрсөн. Тэгээ одоо бид гурав бид хоёр одоо ёстой аймар сайн угаан гэсэн үлээ. Тэгээд одоо хаг угаана. Тэгээд нэг ийм салфет авсан. Яг тэгээ угаад арилж мэн ах махруулаад бичдэг байх юм. Чи нэ авсан мэн Бүгдийг цэвэрлэчээ дахиж гарч ирвэл тэгээд ах руу илээд мэргэжлийн хүмүүнтэй олон бүгдийг. Ийм юу авсан? Салфетик авсан байна. Оо энэ бүр аймар сонир. Ийм урт. Ааха. Энэ хэзээ ч дуусахгүй. Зөвхөн 1 евро. За би өөртөө нэг ийм сам авсан аа. Нэг ийм аяга авсан. Аялал зугаалахаараа энийг авч яваа. Зөвхөн өөртөө ийм сам авсан. Энийг ингээд бүр талтийч. Ийм хоёр дэвтэр аваад одоо нас хичээлээ аягүй сайн хийнэ гээд мат ан итали хэлээ сайн хийх дэвтэр. Тэгээд нэг саатай бал. Энэ саатай юм болоо юу? Хоёр энийг хуваад авсан. Аймар олон ширхэгтэй. 15 евро, 15 евро. Тэ за бити бодог шүү. 60 мянга гэж. Тэгээд бодчихсон. Аймар гоё саатай юм. Hi guys. Хов болохыг болон. Та хов болох вэ? Харин та хов болох вэ? Дахиад шопинг хийсэн гэж. За шүр болид өө. Хотлоо мөнгө хэмнэн гэж хотлоо шаадаг болохоос. Бэлэг бэлэг. Энэ удаа бид хоёр юу авсан бэ гэвэл хувцас авсан. Oh my God. That is a lot. Аа. So let's go. За хичнээнээс эхэлнэ. За эхэлье. За оо чи ийм авсан шүү. Тийм ээ. Би ийм джинс авсан. Гэтэ би нэг H&M-ээс аваагүй л дээ. Оо яана. Аа. Ийм зөв ар тал нь ийм лаг. Тэгсэн энэ аймар том юм байна. Би нэг ерөөсөө өмсөж үзээгүй шүү дээ. Би нэг хаанаас авсан бол? Pull&Bear-ээс авсан. Pull&Bear. Би нэг H&M-ээс авсан. Oh, what is that? Аа, англиар ярихгүй. Ийм хар цамц авсан юм. Аа. Ийм хар. Тийм шүү дээ. Наа чи бас H&M-ээс авсан. Энэ бол H&M. Би дахиад джинс авсан байна. Энэ хоёр нь аймар гоё. Миний H&M-ээс би нэг юм хар тамирын өмд гэх юм уу? Хар юуны өмд гэх юм. Цагаан юм. Цагаан юбка. Амьдралын нэг эмээ шиг юм гэхээр би өө тэгвэл би авчиг явчихсан гэж. Тэгээ би энэ хар Тайлцсан чи оймсгүй тэгээд оймс авсан гэж. Тэгээ одоо энд нь өмссөн байна нэг нь. Би ийм biker short авсан. Би 100 бас ийм цонх үүрнэ гээд авсан. Үгүй би ийм юм авсан юм уу? So cute. Тийм лээ. За миний энэ бас Pull&Bear-ээс Би зүгээр олон юм авсан. Ийм өмд авсан за юу. Энэ ингээд аймар том өмд за юу. Аймар Тэгээ бүр аймар урт, бүр аймар baggy. Тэгээ бараг бид нарыг ингээ ормоор ш. Зааж авсан. Мм. Одоо харсан сонин харагдаад байна. Гэхдээ Үнэхээр гоё. Байхад хөөрхөн. 100. H&M-ээс дахиад ийм авсан юм биш. Үгүй энэ юу болчихсон юм бэ? За. Ийм цамц авсан. Аймар гоё цамц. Би энийг ийм юу заяа джинс яг. Тэг ингээд хоёр тэлээтэй. Энэ цамц авсан байна. Энэ цамц авсан хөөрхөн байсан. Маш Цамц авсан юм байна шүү дээ нээрээ. Чи авсан. Би бас нэг ёпог авсан. Миний талаараа хар биш. Хөх. Ийм топ авсан. Би ийм подволк авсан. Бас л энийг зун л өмсдөг байх. Зун л өмсөн дөө. Аа, chili peppers. Peppers. Red Hot Chili Peppers гэдэг бичигтэй. Тэгээ би дотроо нэг ийм топ авсан байна. За ингэж болоо юу? Харин ингэж болоо илүү. За нөө за. Оо нээрээ би гутал авсан юм шиг. Аа, тийм шүү дээ. Чи нээрээ аймар том юмсан. За би нэг юм хөрөл авсан. Би ийм ор хөрлийн давуу авсан. Тэр юм хувцас л ингэж дуусаа. Гутал авсан. Надад пүүзнээс өөр гутал байхгүй болохоор ийм гутал авсан гэж. Өнөөдөр бүх юм аймар хямдарсан байсан болохоор бид хоёр зөндөө авсан гэсэн чинь Харин зөндөө ч юм байна л даа. Зүгээр уут нь олон харагдаад байсан юм байна. За одоо өмсөх үү? За бид хоёр гоё хослуулж өмсөөд тэгээд бичлэг хийнэ. За мулла. Дэлгүүрт гоё л харагдаад байсан. Дэлгүүрт бүр аймар гоё харагдаад байсан шүү дээ. Харин тийм. Гэхдээ яг уу гоё л ээ. 100 100 100 100 100 100 100. 100 шүү дээ. Ерөөсөө л 100. Энэ хоёр бол гэхдээ зохицохгүй юм байна. Би энэ хоёроо өөрчлөн. Энэ Йокондо зориулж цамц авах хэрэгтэй байна. Тэр цамц. Харин тийм. Би сүүлд аймар цамц харагдсан шүү. Тийм. Зарад нэг цамц яг энэ дээрээ өмсөн чинь аймар хөөрхөн. Тэгээ тэрийг авт юм уу гэж бодож байгаа. За энэ чинь тэгэл гадуур хямдхан байгаа ах гэх тэг би аваа. Зун шүү. Одоо 100 100 л юм байна. Тэг яг л жоохон аугаа шиг л харагдав. За яг уу. 100 100 100. Чи бол ёстой 100. Харин энэ ч угаасаа одоо хэзээ л өмсөх зун л өмснө гэж. Энэ бүр яг би чинь цүнх байгаас. Би чинь цүнх. Тийм ээ. Далайн цүнх. Би чинь цүнх. Гэхдээ энийг ингээ харсан чи аймар actually аймар хөөрхөн. Доогоор өмд хүмүүс өмсөд. Наа чи аймар хөөрхөн юм байна. Аа дотор нэм бариу подвол өмс. Биш юм байна гэж. Actually Байж болох юм шүү. Аймар хөөрхөн л харагдаж. Бариу цамцтай бариу барь шүү. За бид хоёр нэг энгийн outfit өмссөн байх гэж. Тийм. Сургууль руугаа өмсөж явж болох outfit. За минийх бол өмсөхгүй би бол сургуульдаа ингэж бол өмсөхгүй. Тэгвэл энэ хоёрыг өмсөж болох. Аа аймар. Дээд тал нь ёстой гоё чинь дээ. Дээд нь бол гоё л юм. Миний дээд талын топ ямар аймар юм бэ гэж. Би юбка бол аймар гоё. Ийм юбка өөр юм. За миний өмд болоод тийм шоконд ороод авах хэрэггүй. Яг доотлын хайчилна гэж. Минийхээ хөлөн дээр гიშ гэж хийсэн юм. Энийг яг харуулах хэрэгтэй байхаа гэж. За яг нэг иймэрхүү л байна даа. Ийм юбка гэхдээ бас шорт. Би зүгээр өглөө зуны өглөө гарч дасгал хийхдээ зориулж biker short авсан байгаа. Тэгээ нөгөө подволкон дээр өмссөн. Хөөрхөн. Тэр нэг юм юм авлаа. Гэлээ. Тэгээд нэг их гэж бодсон чинь бага байж тийм маргааш бид дахин shopping хийх болно. Дуусаагүй stay tuned. Stay tuned. Part 2 is coming soon, guys. За. Okay, bye. Бид хоёр хоёр дахиад дэлгүүрээс гэж. Албаар биш ээ гэж. We have a problem. Бүр аймар хямдарсан байсан за юу. Бид хоёр тэгээд бүр бүгдээрээ хямдарсан юмнууд л авсан. Бүр хямдарсан л юм авсан. Аймар Хямдраагүй юм би ч аваагүй. хамгийн үнэтэй нь л бараг өмнө нь авч ирсэн хамгийн хямдхан юмтай адилхан тий. Тийм. Аа. Энэ миний юмнууд. Зэ айгүй гайгүй харж чадтай. Өмнөхөөс гайгүй байна. Өмнөхөө удаад гайгүй байна уу? Тэр. Ингэч нэг малгай, би нэг ороолт авсан байна. Энэ хоёр бүр аяар гоё. Үнэтэй гэж бодсон чинь хоёул адилхан. Харт. Ингэч хэд гэж бодлоо малгай? 13 гэж бодсон чинь 5 байсан. Би ороолтоо 17 гэж бодсон за юу. Тэгсэн чинь 4 евро болоо хямдарсан за юу. Энд ингээ 10 16 гэж бодсон юм байна. 16 гэж бодоод тэгээ очиод ингээ уншуулах гэсэн чинь 399 болсон. Тийм. Яа, тэгээ 399-ээр ийм ороолт авч ийн боддоо. Ийм хүүди авсан байна. Би ийм Шууд цамц өмсчихсэн юм уу? авсан. Хүрхэн бас тий. Аа. Ийм цамц. Френзэ. Минийх бол 10 евро. Минийх 15 евро. Мм. Цамц байна. Энэ 13. Чинийх нь үнэ нь 30. 30 байсан байна. За минийх болохоор за юу бүгд аймар хямдхан подволк за юу. Аа. Бүгдээрээ 4 евроноос 4 евро 399 эсвэл 199 подволк за юу. Энэ болохоор 399 подволк байна. Ийм цамц байна. Подволк Парис юм уу? Парис. Lift your game гэнэ. Хүүш энэ зүгээр 24 оны юуны подволк авсан юм шүү нөгөөний Олимпийн. Тийм байх даа. За мэдэхгүй. Ийм топ байна. За миний болохоор ийм цамц байна. Жаахан хурц өнгөний шиг. Morning 1.99 delight. 1.99. 1.99 учраас би ямар ч хамаагүй хурц шийдэлтэй юм авсан байгаа. 99. За тэгээ нэг аймар хурц шийдэлтэй. Тэгтээ яах. 1.99 учраас Аа. Би ч гэсэн энийг энээс үнэтэй байсан бол хэзээ ч авах байсан баг. Ахаа. 1.99 юм авчдаг гэж. Харин Ийм бодолгүй. Los Angeles, Santa Monica гэдэг нэг гэртээ өмсье гэж бодоод. 1.99 учраас нь авчихсан юм аа. Энийг бол хэзээ чаан өмсөхөр энгийн дөрвөөр бол нэг аймар олдохоор подволк биш байна. Гоё яах вэ бацсан. Тийм үү? Наа чи гоё юм биш. Энэ гэхдээ 3.99. Мм. 12.99-ээс 3.99. Энэ 9.99-ээс 1.99 болсон юм байна. Үдээ минийх 1.99. Зуны л подволк. Гэхэд харин тэгнийх ч гэсэн зуны. Мм, наа ч хэцүү өстө. Тийм энэ би нэг багадаа нэг ийм өнгө юм подволктой хэвдэг байсан. Мм. Тэгээ тэр надад аймар зөгтөг гэсэн. Тэгээ би ингээд томроод ийм нь олж авсан. Яг Энэ л өмсөх. Энэ юм уу? Meet me in Paris гэнэ. Аа тийм үү. Аха. Оо яа өөр юм. Баахан Парис гэсэн юм. Харин тийм. Парис явах юм шүү. Харин явах гээд байгаа юм байна. Харин тийм. Тийм подволк. Яг ингээл 100 ингээл өмсөх бол өөр юм аа. Харин Энэ хэд байсан бэлээ? Энэ 3.99. Энэ 1.99. Энийг авах уу явах уу гэж зөндөө бодож тэгээ авсан. Scoop and cherish. Try our delicious dance. Амжигүй. 1.99 3.99 гэл тэгэл би аваад аваад. Ябж яана. Аа. Энэ ч өөр юм. За ийм юм л авсан байна. Тийм байна. Тэгээ нэг их мөнгө үрээгүй. Тэгтээ маш их юм авсан аа тий. Тийм. Тэгээд бид хоёрын өнөөдөр бол сүүлийн юм маань худалдан авалт хийсэн өдрүүд. Тэгээд бид хоёр одоо яг л мөнгөгүй хүмүүс шиг амьдарна. Аа. Угаасаа мөнгөгүй. Аа тий. Hello. Тэр дахиад яллагш. Дахиад гэртээ жоохон юм авсан. Гэртээ жоохон юм Одоо жоохон л юм авсан. Ой жоохон. Хэлэх үү? Тэгээ. За. Энэ нэг үлгэр авсан. Юм харуул хэдэн шиг. 1600. Би орны лав авсан байна. За энэ болохоор 6 евроноос 2.50 болж хямдарсан гэдэг. Наа чи өстө 2.50 олдохгүй юм хаа. Харин тий задалж үзэх үү? Тийм ягаан за юу. Гэхдээ камеран дээр аймар гоё харагдах. Тийм ээ. Бодит амьдрал дээр аймар гоё ягаан. Би юм орны бүтээлэг авсан. Тэ дэлхий харуул. Тэгээ. Мм. Тийм юм байна. Тийм цацагтай. Хөөрхөн л байна. Эм жарлангийн угаалтур авсан маа. Эцэст нь 4 сар амьдарсан. Энэ нь жоохон ядаргаатай юм уу? Тийм ээ. Би тал авсан байна. Бид хоёр байна. Ард нь уг нэг юм байна. Би бид нойлын цаас авсан. Салфеток авсан. Энэ араа бид хоёр ингэ нэг гартаа шивээс най гэж бодоод. Аа. Тийм за юу. Энэ одоо юу ч мэдэхгүй. Харин юу ч мэдэхгүй. Энд дээр наагаад. Энийг чинь гарын дээр наах юм яах гээд байгаа юм гэдгийг. Тэд нэг мэдэхгүй өнгөө өөрч чадсан. I love юу вэ? Уншигдахгүй байх юм. За ингээ харангуут уншигч. I love you гэж юм байна. Ингээ харахаар уншигдахгүй юм за. Тэгээд ийм бас авсан. Гал авсан. Бид хоёр тамхи татдаггүй л дээ. Лаагаа асаах гээд авсан. Юу хөр. Цараа! Манай гэрийн шинэ гишүүн. Хонь маань найз. Хонь. Хонь. Нэр өхөө одоо. Тэр хоёр юм Валентин themed microblogs гээд нэг эвлүүлэх гэж авсан. Эвлүүлэг толгой. Монголын салфеток авсан. Ийм хоёр жазаад тэгээ хоёроо жазлна. Бид хоёрын өнөөдрийн яг угаасаа гол зорилго энэ байсан. Йоо. Божо божо. оо. Аймар гоё зүйл. Харин тийм. Ёстой хөөрхөн юм аа. Хоёулаа гэртэй боллоо гэж. Яг гэр болж юм. Харин ёстой гэр болж байна. За bye. Bye. За бид хоёр юу эсийг таадаа гэж. Ойлгомжтой байж. Жаргалтай шиг гунигтай шиг тий. Тэгээ хоёулаа өнөөдөр аймар энергитэй байна. Сүүлийн хэдэн shopping ийн бичлэгэн дээр дандаа бид хоёр дахиад shopping. Нэг тиймэрхүү байгаад байсан шүү дээ. Өнөөдөр арай гайгүй. За. За let's go. Let's go. Сүүлийн дээрээс ийм подвол за 3 99-ээр авсан юм байна. I Banteg Sweet Dramas. Энэ 1.99-ээр бас ийм MAC авсан юм байна. Энийг бол юу гэдэг билээ? Хантаазан тав гэж. Хантаа 12.99. Хэд байсан бэ? Өмнө нь 30 байсан юм байна. Дээрээс 5 еврогоор авсан. 4.99-ээр. Тэгээд яг доогуур нь тэгээ өнгө зохицуулаад ийм юбка авсан. За. Эчэндэмээс ийм топ авсан. Тэгээ ийм мөр гардаг юмнаас залхахгүй бол би өстө нэр гэж. Нэр нэр дандаа нэг юм сүүлд бас нэг юм харыг авсан юм. Аа. Тэгээд байдаггүй өнгийн цамцыг авсан. Аа. Тэгээд энийхээ доогуур нь болохоор ийм саарл тамирын өмд шүү. Би нэг ийм 1.99-ээр болоо. MAC авсан за юу. Тэг би нэг 7.99-ээс 5.99 болсон байна гээд өмсөн чинь аймар хөөрхөн харагдаад тэг би за бас 5.99-ээр авах нь хайшин чинь ингээд тэгэхээр за авчий гээл авсан чинь хоёр байдгийн. 1.99 болсон. Энэ 12.99. Би энийг 16.99-ээр авсан. Энэ тийм юм уу? Тийм үү? Аа. Аа нөгөө аймар үнэтэй гээд яриад шүү дээ. Йоо энэ миний хамгийн үнэтэй за юу. 22.99. Бүр нөгөө нэг дээгүүрх жакетнаас үнэтэй. 39.99 байсан. Тэгээд 19.99 болсон байсан. Наадахаа авсан мэлүү. Аа. Өөр хүмүүс. Ёстой гоё тий. Яг хамгийн юунаас авсан? Юу лээ? Ямар юм? Pull and Bear. Би цагаан юбкны obsession тэгш. Надаа одоо энэ миний 2 3 4 дахь цагаан юбка. Хамгийн гоё part нь энэ хоёр юм бас. Аа. Нэг цүнх. Энийг би бүр нэг авахгүйгээс солиор гэдэг. 7.99 гэдэг. Нөгөөх нь. Наад ч гэсэн. За амьдралын цүнхийг харъя. За миний цүнх болохоор бас аймар Аа аймар баян хүмүүс үүрдэг шиг. Аа. Аа. Яа. Одоо хэд байсан юм өмнө нь? За 36 гэж бодоход 150 юм шүү. 130 130 мөчлөө. Үгүй аймар үнэтэй зүг авсан юм шүү. Тэгээ хямдраа Хэд юм бэ? 20 нэг 20 20 шүхтэй үгүйтэй. Би ийм цамц бэжтэй авсан. Энэ их хөөрхөн цамц. Дотуур нь нөгөө юм уу? Биш яг нь дээгүүр малгайгаа. Дахиад ийм палаж авсан юм байна. За энийг тайрч өмсөх байхаа. Энэ аймар гоё юм билээ. Гэтэ урт байхаар нэг тийм сонирхол байсан гэж. Тийм. Яа, үнэ солиотой. Солиотой. Ингэж байраа. Үүрэл. Яа. Тэр маргааш үүрэл юм. Маргааш үүрэл юм. Тэ за миний хамгийн бас хоёр дахь том худалдан авалт минь энэ байна. Йоо, аймар хөөрхөн байгаа тийм. Аа. Тэгснэ бүр ёо үнийг хэлдээ. Үн үндсэн үнэ нь 29 99 за юу 30 евро. Тэгээ хямдарсан байна гээд 13 болоод хямдарсан байна гэсэн чинь очсон чинь 9 90. За. Эгчингийн эхний топ. H&M-ээс авсан топ. Маш бараг энийг өмсөө явчихдаг. Маш үнэтэй. Маш үнэтэй. Миний авсан хамгийн үнэтэй. Энэ. За дараа нь өмд нь байна. Тэгээд ингэж ингэж ингэж. Миний би тэгэхдээ хэзээ ч иймэрхүү төрлийн юм авч байгаагүй хаа тий. Аа. Зүгээр л харагдав. Наа чинь гэхдээ гоё л хэлбэртэй. Тэгээ ингэж хөхтэй. Аа. Тэгэнгүүтээ бүр агалаа. Яа. Яарлаг майрлаг гэдэг байгаа нэг. Арай л. Арай л арай лэгтэй. Юу юм? Ралк. Ролк. За тийм. За дараагийнх нь. Миний дахиад нэг топ. Бэлгийн Юб дэдэл хоёр нь. Энэ топ авсан гэнэ. Тэгээ энэтэй байхад жоохон хөдөлгөөн их боломж биш. Тэндээс нэшээ гар явах. Энэ нөгөө нэг юб нь байна тэгээд бодвол би Юб аймар урт. Энэ хоёр миний авсан юм. Энэ цамц маань энэ малгайтай гоё зохицдог шүү. Энэ миний сүүлийн авсан юм. Палааж байна. Энэ уг нь аймар урт. Гэхдээ би ийм богинохон байлгамаар байгаа. Монголд байсан хоёр юм биш. Энэ ийм аймар урт биш. Яа юу юм? Аа шинэ санаа байсан. Дургүй урал хайчлаад өмсөх байх.